эмэдхийн амраа багштай хүнд итгэл үзүүлэхээр Монгол улсын гард дамбин аригчаа Монгол улсын гард Нямдарчин Гамбаатар нар хүрэлцэн ирсэн байгаа. Хоёр гардыг Монгол Өхөн өргөний амирт хүнд итгэн өрий. Өөрийн багш Монгол улсын эсгэдэр начин олон улсын хэмжээний мастер эмэдхийн амраа начин түнтгэл үзүүлнэ. За Монгол улсын начин цолны хүндэтгэлийн 11 дэх удаагийн барилдааныг Монголын хөдөө аж ахуйн оршиологчдын үндэсний холбооны 50 жилийн ойн барьцуулан сөргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлж байна. Ингээ бүхэн барилдааны 4-ийн даваа. За Монгол улсын эхэлсэн. За 4-ийн давааны барилдаанууд бол их сонирхолтой болонд улсын харьцаг даваа Аватар аймгийн гэрсэн Эрхий Булантай онолтой арсан барилдаж эхэллээ. За Эрхий Булан арсан бол 3-ийн даваанд арслан пүрүү давгийг өвдөг ширээ дуулсан. За сайхан дайраа давуу лаврээд ус эндээ сутга ариндээ. За бусглаа. За өнөөдөр ер нь тун эртээ сайхан байх чи юу вэ? Ганцхан давуулж гуйд тойруулаа. За даваа батар харцаг бас тэр нэг хөлөндөө эмзэглээд байх шиг байна. Айхтар дагаж хөдөлж бужигн чадсангүй. Баян Улгийн аймгийн Алтай исэм Хэрият Улгийн хүчтэн бөхийн дэвжээ. Дулааны 4-р цахилгаан станцын бүх аймгийн гэрсэн малишин Эрхий Булан улсын харцаг даваа баатраар 4 давлаа. Улсын начин цолны хүндэтгэлийн 11-р удаагийн барилдааныг тохиолдуулан Дундуг аймгаас дөрөнг гэрсэн Дундуг аймгийн сайхан уусан Эрхий Атөх Монгол улсын эсгэдэр начин цэгмэдийн улаан хүү. За Монгол улсын начин Алтан гэрлийн Алтай хөйг Эрдэнэутын Дашин нарт Дундуг аймгийн бас бүх дэмжигчдийн төлөөлөл А улс компани зөвхөрөл Адиа. За мөн бизнесмен Тулга Зууд Констракшн компани зөвхөрөл Батөгс. Худалдаа хөгжлийн банкны бичлэс хамгаалтын албаны зөвхөрөл Шатар. За Монголын үндэсний бүхий холбооны менежер Гантөр Дундуг аймгийн Арчилсан намын дарга цагаан хөвгийн Мөнх Утнаар бас хүндэтгэл үзүүлж баяр хүргэлээ. За ханга Батэрд начинтай энэ даванд таарч барилдаж байна. За бас барилдаан сонирхолтой л болох учиртай. Улсын харьцаг баасан хүү Аранхан аймгийн Цэнгэрсэм Хэрият ханга энэ даваа компанийн бүх аймгийн гэрсэн Цэндэ Юшин цогтэрдэнтэй 4-ийн углаан таарсан байна. За Аюун Булдарсан Зоригт Баатар хэрийн барилдаан нэлээд тогтхон үргэлжилж байна. Зүгээр жим мас ихтэй учраас яарын хөдлөхгүй л болов. За Төв аймгийн Баян Чандамансан Хэрия Сүлдвийн Дэмэр спортын хороо билэг насан компани бүх аймгийн гэрслэн Ууган Баяр улсын заан Сорон Зомболдоор 4 давлаа. За Сорон Зомбол заанд ус нэлийн харамсалтай л байгаа болтой байна дээ. За Ууган Баяр арсан бол Бяртай. Ер нь ус барилдаан нь нэг л болж өгөхгүй байсан. Одоо харин сайхан формонд орж ирж байгаа харагдана. Улсын харцаг бат үлзий улсын начин давг өчөртэй энэ даваанд онолтой орчээ. За тунж хашир хийгүй нэгт барилддаг бүхэл улсын начин давг өчөр. Өнөө жил ардын хөвсгөлийн 96 жилийн өнх баяр наадмаар нутгийн ах улсын дархан өргөсөх баяраар тав давж аймгийн заан цолноос улсын начин цолыг аваад байгаа. Монгол улсын начин цолны хүндэтгэлийн барилдааныг тохиолдуулан Сэлэнг нутгаас дөрөнг гэрсэн Монгол улсын начин жилтмийн Мөнх Бат Шагдрын зэрэгт Монгол улсын эсгэдэр начин Наран Цэцгийн Бүрэн Баатар Чотонгийн Баян Мөнх Бат сайхны Дэлгэр сайхан нартан Эрүүлэнхин Хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мөн онцгой байдлынхи газрын аврагч бин тэмэр спортын хорооны улсын начин султай бөхчүүдэд эм баярын мэдчилгээ өргөн дэвшүүлье гэж Сэлэнг аймгийн Мандал сумын уугуул аврагч спортын хорооны дарга Монгол улсын аварга Хунаажвийн Эрхэн Баяраас мэдчилгээ ирүүлсэн байна. За улсын начин Лутын Батцэрэг Баатрын Сумьяа начингуудын барилдаан талбайн зүүн хойд зах руу үргэлжилж байна. За Сумьяа начин бол бас ойрын одоо
барилтаанд бол ер нь гараагүй байсан. Зөвхөн өнөөдрийн барилтаанд 3 давж 4-ийн даваанд улсын нэчин Лутын Бацрах тавирлдэж байна. Өвсгөл эмгэн дусан зэнгэл сүм хэрият сүлд спортын хорон монс группийн бүх улсын шин залуурсан сэдвийн соднамдарж аймгийн зам баасан жавар 4 давлаа. Монгол улсын ачин цөлний хүндэтгэлийн барилдааныг тохиолдуулан дорнод нутгаас төрж гарсан Монгол улсын гавьяат дасгалжуулагч Галсан Жамцын бүрэн өчөр Монгол улсын ачин мигмрын жимэд дөрж дондгийн цогцол дөрж жүгдрийн ганс өх дөржийн анар гэсэн одоо дорнод нутгийнхаа нэрийг бас Монгол өхийн дэвжээнээ дуурсгаж яваа үе үеийн ачин цөлтэй өгчүүдэн дорнод аймгийн үндэсний өхий холбооны тэргүүн аймгийн ачин Балдан бүрэн Мөнхөтаас мэдээлэлгээр үснийг уламжилъя. За улсын ачин гудлаа орондоо таарсан байна. Дөрвийн даванд улсын ачин даш улсын ачин амар заяатай улсын ачин таачир улсын ачин батчиргалтай улсын ачин юм утглаа. За бүр сэнжигний вакцинаас тойр болж байгаа утгачч байх юм. За ийм л одоо элдэвтэй ер нь одоо цогтэрд нь бол баасан хүүгээс чацаарч илүү одоо бираарч илүү байх талтай. Тэр нэг яг л нэг өөртөөгөн арал чацаар Яраар тэнцүү хүнтэй барилдаж байгаа юм шиг барилдаа нэг ингэж санаачилж авч барилддаг юм онцлогтой. Ус аймгийн тэссэм хэрийн сүлдвийн дэмэр спортороо Корео овдөг Монголия компани бүх Монгол улсын харцаг төрөөгийн баасан хүү аймгийн гарсан цогт эрднэр 4 давлаа. Чуудагдаа татлаа. Эй, заа та зоригт баатарч мөн сайхан сулллаа да. За маш их хүч гаргаад хэтэрхий одоо хүчэн чэж рүүгэн төвлөрүүлсэн байсан. Тэгээд доор нь сунаад орчиж байна. Арханга аймгийн Батсангил сумын хэрийн талдрын дэмэр спортороо Best Boyden компани бүх аймгийн харцаг бат сүхийн зоригт баатар улсын арслан оюун болдоор давлаа. За оюун болд шиг баггүй яриад авсан. Одоо эндээс бол нэг бярлахад аваал зална гэсэн бодолтой хитрхи хүч гаргаа тэгээд өөрөө дагаа сумчиж байна. Зоригт баатар бол маш их хөнгөн байна. Оюун Булдарслангийн татаан дээр бол маш гоё сайхан мэдрэлээ. Уул нь одоо бярдуулаа явж байсан. Тэгээд эндээс Асхайг нь маш гоё одоо харж дагаж мэдэрч суллаад сонгочж байна. За өсгөдөр нь чин зэрэн дохтох улсын чин Сэрх 2 барьцсан түрээгүй л яваад байна. Харцаг Батард нь босглаа. За Тамир бол сөүлмэг сайтаа ингээд босгож байгаа хавирчдаг. Зүүн талдаа одоо бас дархан хэврээтэй сүүлийн үед бол баруун талдаа ихсүрхий хэврээд байгаа харагддаг улсын нэчин Тамир. За анар сангисэр хоёр барьц задраллаа. За улсын нэчин амар заяа даш хоёрын барилдаа энд үргэлжилж байна. Царин дохтох
Сэрэг хоёр барьцсан дүрээгүй. За энэ оюун бол давуу улсын байна да Зоригт Баатар. За хэтэрхий шунаад. Тэг хөндий байх бол ийм осолтой байдаг л да. Тэгээд дагаас унчж байна. Алхагийн гүйцэлгүй сунчлаа. За толгойгоо зөргөллөө Батэр Эднар цаг. Татлаа амардлоо. За хоёр талдаа хилжиж мордоо дайрчж байна. Завхан аймгийн Нөмөр гисэн Хэрийг засагтхан групп Хилчин спортын өрөөний бүх Монгол улсын ард цаг дамдын бүрэв юм Батэрдэн улсын начин Тамираар дөрөв давлаа. За сайхан чацархаж өрлдлээ да Батэр Эднар цаг. За өнөөдөр бол ер нь их сайхан байна да Батэрдний хувьд бол өөртөө сайхан итгэлтэй байна. Мэхэн ч их сайхан орж байна. За улсын нэчин амар заяа, улсын нэчин даш хоёрын бэрэлдэн тогтгон. За өөр дээрээ хөрчлөө да Батэр Эдэн. Тата хавирсан дэн дээр нь түрээ дайрчж байна ангаа. Ховд аймгийн Боянц сумын Хэрийг хилчин спортын хороо. Их Монгол сан од групп юм бөх Монгол улсын хардсаг ангаа. Улсын нэчин Батэр Эднэр дөрөв давлаа. Говьлт аймгийн Бигэр сумын Хэрийг хилчин спортын хороо. Электриком компани бөх аймгийн Арсан Алтын шагаа улсын хардсаг Улан Баяраар дөрөв давлаа. Төвэмгийн Баянгаа сумын Хэрийг аврагч спортор Голден Хаммер компани бүх улсын замбат мөнх аймгийн гарслан Баян мөнхөөр дөрөв давлаа. За сугын зэжээд барьс дамжаад ард нь гараад дөрөв хөллүүлээ алсын шуудыг авчлаа. За гэнэгүйхэн байхтан Сугунд нь сэж дамжиж ард нь гарч алсын шуудаг авч гутаа та өдөглөж байна. Дунд баймгийн Эрдэнэ далайн сумын Хэрийг талдар спортын хороо Монгуран компани бүх улсын нэчин эрдэнүүд чинь даш улсын нэчин амар заяагаар дөрөв давлаа. Улсын начин цолны хүндэтгэлийн 11 дахь удаагийн бэрэлдэаныг тохиолдуулан шүүхийн шийдвэр үйлөөлөх ерөнхий газрын дэргэдэх сүлд үйн тэмэр спортын хорооны тамирчин улсын начин цолтой бөхчүүддээ спортын өндөр амжилт үзэж эрүүлэн сайн сайхны өсөнгөрөөж бүхийн жодоо бэрэлдэаны олон улсын хэмжээний мастер сүлд үйн тэмэр спортын хорооны дарга аймгийн гарслан Алтан гэрлийн давааны мас мэндичлэг эрүүлснийг уламжлая. За царин дохтох сэрэг хоёр баруун талаараа зөлгөд дан шуудагнаас үрлээ. За санг сүрэн анар хоёр бас л зөлгөж байгаа юм байна. Улсын хардсаг бат үлзий улсын чин давг өчрнөр тодорхой барьцгүй сэнжигний барьцл улаа салдаад явна. За царин дохтох начинч бас л одоо сансан барьцсандаа хөрсөн дагуулаа мушиглаа. За энэ вьертай хүнийг хитрхи одоо чангарч үж мушиглаа. Тэр шигтэн зүтгүүлсээр гомшиг болчихж байна. Улсын нчин зэрэг тавж өсөхөд нчин зэрэн дохтгонлаа. За хавир яд дамжаад алсын сүвэний вэр цатгаа вэрэд ус мордлоо гүцэлээ. За сайхан бэр гаргалаа да сангсүрэн. Өвөрхөнгө аймгийн дарагдсан Хэрийг Өвөрхөнгө аймгийн цагдаагийн газар Макс группийн бүх Монгол улсын нчин сангсүрэн улсын залуу нчин анраар дөрөв давлаа.
Сэлэнгэймгийн мандал сум эрия талдрын спортын ороо зэвсэг түчний тэг 32 дугаар ангийн бүх улсын начин баян мөнх улсын начин амар сайхнаар дөрөв давлаа. За энэ давуулаа гуйдлаа да гуйдлаа. За сайхан сүтгүүлсээр угаад механгүүлсэж байна. Өвөрхан гаймгийн өлзий сум эрия тгэлчин спортороо 80 сүлд компанийн бүх Улсын начин Лутын Батсараг өмнө гоо аймгийн Ариа Төх улсын начин Сум Ягаар дөрөв давлаа. За одоо барилдааны талбайд улсын харьцаг Батүлзий улсын начин Давг Өчөртэй. Улсын начин Саа Өчөр улсын начин Батчаргалтай тус тус барилдаж байна. За эдгээр өгчүүдийн дараагаар бүхэн барилдааны 5-ын даваа эхэлнэ. За дөрвийн даваа бол ус сонирхолтой барилдаа их олон гарлаа да.
Нэг хоёр, нэг хоёр. Нэг хоёр. Нэг, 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 нэг. За, Монгол улс торшоолын одоо хөдөөчмөн торшоолын төв байгуулалт үүсч байгаа үсны 50 жилийн өмнө одоо баярын арга хэмжээ хоёр өдөр бас сайхан өргөн дөлгөр тэмдэглэж байна, болж байна. За, 21 аймаг 330 сумдаасны 500 орчим одоо төлөөлөгчнөр ярилцаж, хуралдаа оролцож, ер нь хоршоолын төв байгуулгын цаашдын үйл ажиллагаанд өөрсдийн санал бодол бодож байгаа зүйлүүдээ бас хэлж ярьж ингэж одоо баяраа одоо сайхан тэмдэглэж байна. Ер нь бол хоршоолын төв байгуулга уу, хоршоологчд маань ер нь улс орныхоо хөгжилд бол одоо ихээхэн одоо үүрэг оролцоотой оролцож байсан. Ялангуяа энэ үйлдвэрлэгч орон болох за экспортод одоо голлох одоо бүтээгдэхүүн гаргахад нэлээд хариуцлагатай бас их ариун түүхтэй тийм ачааг бас үүрлцэж байсан. Ийм одоо сайхан түүхтэй байгуулга 1967 оны 6 сарын одоо 15-нд хоршоолын одоо төв байгуулга одоогийн хэллэгээр за тэр үеийн хэллэгээр бол нэгдлийн холбооны дээд зүйлийн байгуулга одоо үүсгэн байгуулагдаж 67 оны 6 сарын 15-нд байгуулагдж байсан. За энээс хойш бүр нэгдлийн холбооны дээд зүйлийн байгуулга зохион байгуулалтанд орж Монгол улсын нийгмийн эдийн засгийн голлог үүрэг гүйцэтгэж хөдөөж хүн салбарын бүтээгдэхүүнүүдийг одоо бас экспортод гаргах мөн улс орны одоо нийгмийн эдийн засагт хүлээсэн үүргээ манай нэгдлийн одоо холбооны одоо дээд зүйлийн байгууллага нэгдэлчд буюу хоршоологчд мань бол одоо онцгой одоо үүрэгтэйгээр ингэж одоо улс орныхаа бүтээн байгуулалт оролцож байсан сайхан түүхтэй байгуулга. За одоо бол манай хөдөөчхөн хоршоологчдын үндэсний холбоо бол 1992 оны 1-р сард одоо анхны хурлаа хийснээс хойш 25 жил болж байгаа. Цаашдаа ер нь хоршоолын бүтцээр суурилсан улс орны одоо хөгжлийн бүтц жижиг дунд үйлдвэрлэлүүд чиглэлсэн. За мөн одоо энэ сүүлийн үед яриад байгаа бүс нутгийн хөгжлийн одоо загварчлсан бүтц гэж ер нь бид цаашдаа хоршоолынхын бүтцээр суурилж хөдөөж хүн салбар, хөнгөн үйлдвэрийн салбар бол одоо хөгжих ёстой гэдэг одоо ийм байр суурьтай байгаа. Энийгээ ч ер нь бол энэ үндэсний хөгжлийн газар дээр ерөнхий сайдын шууд одоо удирдлагын дорвыг нэг агентлийн удирдлагуудаа бас санал солилцож ер нь хоршоолынхын бүтцийг цааш нь улам боловсронгуй болгож улс орныхаа бас энэ нийгмийн эдийн засгийг бас голлох үүрэг одоо гүйцэтгэх ийм бүтэц зохион байгуулалтанд орох ёстой гэдэг зүйлийг бол хөгжлийн төлөвлөлт бодлого төлөвлөлтөнд бас оруулсан байгаа. Тэгээд нийт одоо телевиз үзэж байгаа хоршоологч одоо олон түмэндээ ажилд нь одоо сайн сайхан бүхний хүсэн өрөө юу бас Монголынхаа ард түмэнд бас сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Баяр хүргэж байна. Цаашдынхан уран бүтээлд амьдралдаа нэрүүлэн хаз жаргал сайн сайхан бүхнийг сэнгэрэж байна. Говьлтаа нутгийнхаа нарыг бүхэн дэвж байна. Урлагийн салбарт За, Ховдоймгийн Зэрэг сумын Хэрият зэвсэг 4350 дугаар анги Монтед Констракшн компани бүх Монгол улсын Хэрцэг Батөлзи улсын нэчин давг очроор дөрөв давлаа. За Макс Группийн хамт олноос Говьлт аймгийн Тэнгэлсэм Ариа төх Монгол улсын нэчин Садномын Эрхэн Баярт хүнд өгөл үзүүлж баяр хүргэлээ. За Эрхэн Баяр нэчин бол ус 1980-ад оны сүүл үе донд үед бол одоо үед гой бэрэлдэж байсан. Гой цэвэрхэн бэрэлдэнтэй дайчин шуурхай бэрэлддэг өх. За түүний дээр бол маш одоо өвөрмө цавиастай Монгол улсын соёлын гавья сэтгэлтэн цолыг бол сэтгэн жилийн өмнө хүрдсэн юм бөх байгаа. За Арханга аймгаас төрж гарсан Ардын хөвсгөлөөс хойш төрөн гарсан 65 улсын